Энэ хавар малчтын магнаг тэнэлсэн хамгийн гоё сэдв бол Nooluur байлаа. За гэтэл хавар дуусах цагт эсэргээр Nooluur ч үгүй мөнгө ч үгүй болсон малчтын эмзэг сэдв болчихлоо. Саяхан Сүхбаатар аймгийн малчид тушаас нь Nooluur-ийнхаа мөнгийг улаан сайдаас нэхэж яамных нь гадаа цугласан. Хав дарж хадгалж байгаад үн хүргэж гэрээ хийсэн малчид мөнгө авч чадалгүй цөхрөнгөө барцгаажээ. За харин мөнгөө өгөхгүй зүхтаасан компаниудын цаана ямар эрх ашиг нуугдаж байна вэ? Тусгай сурвалжлага энэ сэдвийг хөндөх болно. Төрийн зүгээс одоо Nooluur-ыг зохицуултын аргаар авнаа гэд ингэсэн. Тэгсэн одоо манайхнаас 30-аад тонноор одоо аваа явсан. Малчид бол одоо гар дээр нэг төгрөгний одоо тийм юугаар зүгээр патан гэж цаасан дээр гар үсэг зараад өгсөө. Ийм учраас одоо бид нар хэлэх газар байхгүй одоо дээшээ одоо тэнгэр хол доошоо газархдаг байна. Төрөөс одоо яасан 105-аар ингээд авна гэсэн. За 105-аар аваад гэрээ хийгээд авсан. За 7-оос 14 хоногийн хугацаанд орж ирнэ гэсэн. Одоо 7 хонцоо 14 хонцоо 21 хонцсон. Сүүлчийн хугацаа 30 хоног гэсэн. 30 хоног нь болцсон. Одоо ямар ч одоо тэр Nooluur нь хаа байгаа вэ? Одоо тэр олох одоо мөнгө нь хаа байгаа вэ? Малчид одоо ямар ч мэдээлэлгүй төр засгийн одоо бид нар ч гэсэн мэдээлэл байхгүй байна. Малчид бол жинхэнэ элгээрийн өвдгөөрөөр сөхөрж байна. Сүхбаатар аймгийн 4 сумдын малчид нийт 172.8 тонн Nooluur-ыг 13 тэрбум төгрөгөөр арилжаад түүнийхээ дагуу худалдаа авах гэрээ үйлдсэн байдаг юм байна. Тухайлбал 2020 оны 4 сарын 27-ны өдөр Сүхбаатар аймгийн онгон сумаас 2 компани очиж Nooluur авах ажлыг гүйцэтгэжээ. Жавхлант говь инвест компани нь 126 өрхөөс 57.7 тонн, сайхан төмөрт компани нь 490 өрхөөс 20.3 тонн Nooluur-ыг малчтаас хүлээн авах ажлыг газар дээр нь хүрэлцэн ирж гүйцэтгсэн байгаа юм. Нийт 616 өрх хамрагдан 26.1 тонн Nooluur-ыг 2 компани бэлтгэжээ. За харин Эрдэнэ цагаан сумаас Амаатирэд компани 232 өрхийн 15.6 тонн Nooluur, Далайн одод Тэрэд компани 526 өрхийн 28.8 тонн, нийлээд уг 2 компани нь 44.4 тонн Nooluur авсан байгаа юм. Тэгвэл Баянгалгэр сумаас мөн Амаатирэд компани 903 өрхийн 60 тонн Nooluur бэлтгэсэн бол Мөнх хаан сумаас 835 өрхийн 42.4 тонн Nooluur бэлтгэжээ. Ингээд Сүхбаатар аймгийн хэмжээнд 10,302 өрхийн 377 тонн Nooluur бэлтгэхээс 4 аж ахуй нэгж Эрдэнэ цагаан Баянгалгэр онгон Мөнх хаан сумдад 3,112 өрхийн 172.8 тонн Nooluur бэлтгэсэн байна. Инхдээ гэрээрхүү зүйл цаасан дээр үйлдсэн байгаа юм. Энд зааснаар Баянгалгэр суманд 7 хоногийн дотор мөнгө нь орно гэсэн бол онгон суманд 14 хоногийн дотор орно гэжээ. Харин Эрдэнэ цагаан Мөнх хаан сумдад удахгүй орно гэж амлаад малчдын бүх Nooluur-ыг нь хуу хамж явсан боловч бүтэн сар болоход мөнгө өгдөггүй луу унжжээ. 150 мянган төгрөгөөр тодорхой компаниуд Nooluur аваад эхэлсэн. Тийм ээ. За энэ Nooluur-ийн бол одоо 20 мянган бол урамшуулал болж засгийн газраас шууд малчны дансанд орно. 85 мянган одоо Nooluur худалдаж авсан үйлдвэрээс Nooluur-ийн үн болж малчныхаа дансанд орно. Малчин хүн 105 мянган төгрөгөөрөө Nooluur-а одоо борлуулнаа. Ийм журмаар явнаа. Эдгээр компаниудыг судалж үзэхэд хэд хэдэн зүйл их анхаарал татаж байна. Наандаж Nooluur-ын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг нэг ч компани алга байна. Жишээ нь онгон сумаас Nooluur бэлтгэсэн сайхан төмөрт компани бол төмөр худалдаалдаг компани. Энэ компани 2019 онд авсан 650 сая төгрөгийн зээл одоо хэрэг төлөгдөөгүй байх жишээтэй. Харин Жавхлант говь инвест компани хувьд бохир ус оруулах, ариутгах үйл ажиллагаа хийдэг юм байна. Өмнөд аймгийн Хамбогд суманд байралтай гэж төрийн бүртгэл мэдээллийн сайтаас харагдаж байна. Харин Эрдэнэ цагаан сумаас Nooluur бэлтгэсэн одод компани Тариалангийн чиглэлээр Өвөрхангай аймагт үйл ажиллагаа явуулдаг. Харин нөгөөх нь Амаатирэд компани. За энэхүү Амаатирэд компанийн хувьд нэлээд анхаарал татаж эхэлж байгаа юм. Нийт 4 сумдын 3-аас нь их хэмжээний Nooluur худалдан авсан гол үүрэг роолтой компани. Амаатирэд компани нь 2012 оны 2 сарын 15-нд үүсгэн байгуулагджээ. Эзэн нь улсын зав, магалж ав. Үйл ажиллагаанд барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ, гадаад худалдаа, барилгын засвар, засал чимэглэл, барилгын материалын худалдаа, мөн аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани юм а. Тус компанийг шүүж үзвэл Сүхбаатар аймгийн засаг дарга асан энх төрийн хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр бас бүртгэлтэй байгаа юм. Өөрөөр хэлбэл хамаарал бүхий төрийн албан хаагч гэсэн ангилалд 2015 оноос хойш энх төрийн нэр бүртгэлтэй харагддаг. Нэг үгээр энх төр нь сүүлд магалж авд компаниа шилжүүлэн өгсөн бизнесийн хамтлагчид болж таарч байна. Тэд килограмм
ноолуурыг 105 мянган төгрөгөөр бодож 13 тэрбум төгрөгийн ноолуур Сүхбаатарын иргэдээс авсан байгаа. Малчтын зүгээс тэднийг ирээд мөнгө өг эсвэл ноолуур авъя гэсэн боловч тагчиг байна хэмээн бидэнд мэдэгдэжсэн юм а. Магадгүй авсан ноолуураа дотоодод зараад сонгуульдж байгаа юм биш үсттэй гэсэн хардлага нутгийн иргэдэд төрж байгаа юм. 13 тэрбумын дийлэнх хэсгийг нь Аматерэд компани төлөх ёстой юм байна. Тус компани нийт 4 сумын 3-аас нь ноолуур их хэмжээгээр бэлтгэсэн, харин тэр их хэмжээний ноолуурын мөнгө өнөөдөр хайж өгдөг асуулт малчтын өмнө тавигдж байна. Инх төрийг өмнө нь засаг дарга байхад нь бүтэхгүй нөхөр байна гэдгийг Сүхбаатар аймгаас сонгогдсон улаан гишүүн өөрөө хүлээн зөвшөөрч 2018 оны 3 сарын 28-ны өдөр тухайн үеийн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Зандан шатарт бичгээр байр сууриа илэрхийлсэн байдаг. Тэрээр албан бичгэндээ инх төрийг аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр аймгийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэл болон аймгийн 2017 оны төсвийг эрс бүрдээгүй хуралдаанаар баталсан нь хууль бус болохыг шүүхийн байгууллага тогтоосныг онцлон дурдсан байдаг. Мөн инх төрийг 2017 онд төсвийн хөрөнгийг хууль бусаар захиран зарцуулсан болохыг аймгийн аудитын газрын дүгнэлт баталгаажуулсан байдаг. Тухайн үед улаан сайдын илэрхийлж байснаар Сүхбаатар аймаг 2017-2018 онуудад хуулийн дагуу батлагдсан төсөвгүй явсны дээр төрийн ажилд ахиц өөрчлөлт гаргаагүй. Харин ч хууль бус үйлдэл газар авч даамжирч байгааг илэрлэл гэж үзэж инх төрийг огцруулж оронд нь Эрдэнэ цогтыг засаг даргад нэр дэвшүүлж байгааг дэмжиж байгаагаа хэлсэн байдаг. Эндээс харахад инх төр улаанаар нь таарамж сайтай бус харин ч инх төр улаан сайдыг жийж нэр дэвших мандатыг нь авсан боловч өнөөдөр малчтыг хулигтаад явж байна. Засаг даргын албаа нэр төртөө хааж чадлагүй хусагдсан нөхөр одоо улсын хурал руу зөвтгөх юм гинэ. Ингэхдээ болоогүй малчтын амьдрал болсон ноолуурын асуудлын цаадах толгойлогч нэг биш үз гэсэн хурц асуудал тавигдж байна. Харгаа барсан малчид ерөнхий сайд хөрөсөх болон улаан сайд нарт хандаж бичсэн шаардлагатай. Мал аж ахуйгаар амжиргаагаа залгуулдаг иргэд бид малчны болон бусад хүү төлбөрт дарлуулан хэвийн амьдралын хэмнэл алдагдаж туйлын хүнд хэцүү байдалд орж ахуй амьдрал сэтгэл санааны гүн хохирол амсаад байна. Улсын хурлын сонгуул хаяанд ирээд байхад бидний хохирлыг барагдуулахгүй байгаа нь сонгуул өнгөрвөл бид хэнд хандгаач мэдэхгүй байдалд орохоор байна. Та бүхэн шийдвэр гаргаж иргэдийнхээ хөрөнгийг үл таних хүмүүст ямар ч гэрээгүй өгүүлээд бодлаа. Зээлийн хүү алдан нэмэгдэх тусам малчид бидний бэлтгэсэн ноолуурын үнцийг улам буурч зах зээлийн бодит үнээсээ доош орж байгааг эрх биш та бүхэн ойлгож байгаа гэж найдаж байна. Бидний охирлыг барагдуулж өгөхгүй бол цааш шатараатай тэмцэх болно гэж мэдэгджээ. Ийхүү улаан сайд Сүхбаатар аймагт нэр дэвшихийн тулд үнэхээр хичээл зүтгэл гаргаж сайдынхаа давуу эрхийг ашиглан ноолуурыг нь уг нь 105 мянган төгрөгөөр авах шийдвэр гаргасан энэ юм а. Гэвч засаг дарга асан инх төр өөрийн хамаарал бүхий байсан компаниудаараа дамжуулан Сүхбаатарчуудыг хулигтаад алга болсон уу гэсэн хардлага төрж байна. Одоо төрөөс өгч байгаа 20 мянган төгрөгөөр малчтыг аргалж боловч нэр дэвшигч инх төр малчтаас ашиг хонжоо харсан энэхүү үйлдэлээ хэрхэн тайлбарлах вэ гэдгийг тусгай сурвалжлага хөндөж байна. Сүхбаатарчуудын ноолуур мөнгө хоёр хайцсан бэ гэдэг асуудлыг та бүхэнд ил гаргаж тавилаа.